Хүний хөгжлийн бодлоготой бодлого гээд 2 дугаар хэсэгт заасан байгаа. 2.1.1.9 дээр цалинтай эцэг их нийгмийн хамгааллын бодлогыг олон улсын жишгт боловсрон нийцүүлэн боловсронгуй болгоно гэж заасан байгаа. Эн дээр ээжүүдийг ээжүүдийн хамар хүрээг хитэс хитэн насны хүүхдтэй ээжүүдийг гэж зааж оруулсан байгаа вэ? Жишээлбэл одоо хүүхдтэй ээж аваад бол насан туршдаа л ээж аа байдаг тий. Тэгэхээр энд цалинтай эцэг их гээд юу атсан байна? Энийг тодруулмаар байна. Дээрээс нь олон улсын жишгт нийцүүлнэ гэдэг ингээд заасан юм. Жишээлбэл миний амьдарч исэн Япон улсад бол цалинтай ээжийн одоо дүн бол тухайн хүний цалингийн 67% төгсөн сүүж ийм дүн байдаг. Жишээлбэл 3 сая төгрөгийн цалинтай хүн бол 67% гэхээр 2 сая төгрөгийн ийм одоо цалингийн юу цалинтай ээжийн цалин авдаг байх нь. Манай Монголд бол одоо ингээд 24 оны 5 дугаар сарын 1-ээс ахуулаад цалингийн одоо хөдөлмөр хөлсний доод хэмжээг 660 мянган төгрөгөөр шинжлэх тогтооцсон байна. Энийнтэй дүүцүүлэх ийм одоо боломжийг нөхцөл боломжийг бүрдүүлсэн байгаа юу. Дээрээс нь цалинтай эцэг гэж яг ямар хүнийг одоо оруулсан бэ? Өргөтлөйсөн эцэг юм уу? Эсвэл одоо тэмээ гэр бүлийн одоо нялх хүүхдтэй бас эцэг хүнийг давхар оруулсан байна уу гэдэг дээр тодруулмаар байна. Хоёрдугаарт нь эрүүл мэндтэй холбоотой. Ер нь энэ хөтөлбөр дээр хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой асуудлыг ерөөсөө наривчлан шигтгэж өгөөг байна. Эрүүл мэнд гэсэн хэсэг дээр ч алга байна. Хүний хөгжлийн бодлого дээр ч эрүүл мэнд алга байна. Хүүхдийн хамгийн нэгдүгээр чухал зүйл бол эрүүл мэнд. Эрүүл байж ээж сурч сурах, хөгжих тэг хамгаалуулах энэ дараа дараагийн хэрэгцээ шаардлага үүсдэгээ. За эрүүл мэндийн яамны сайт хэлэхдээ одоо ингээд 4-5 жилийн хугацаанд бид нэр зорилт тавиад эх орондоо эмчилж чадахгүй хүүхдүүдийн асуудлыг бол ингээд эмчилдэг болох ийм зорилт тавиа ажиллана гэсэн. Тэгвэл энэ 4-5 жилийн хугацаанд эмчлэгдэх боломжгүй байгаа өнөөдөр гадаад улсад гэхэд олон нийтээсээ хандиг угаад байж байгаа 10 гаруй хүүхдүүд байж байна. Эдгээр хүүхдүүдийн асуудлыг 4-5 жилийн хугацаанд яаж шийдэх вэ? Ингээ хүүхдээ ингээд наад захын эрүүл мэндээр ингээ хамгаалж чадахгүй. За ингээ төсөвдөр бол одоо төсөвдөр маш олон төрлийн одоо хичнээн их найд төрөг байгаль байгууламжид яваад байгаа юм. Бүр гарахад одоо маш эдрээтэй. Тэгсэн мөртлөө яг өнөөдөр Монгол хүүхдүүд эмнэлэг дээрээ ингээд очирлаад нөө их хүүхдийн үндсний төвчин одоо ингээд очир нь буцлаад эхэлсэн ийм одоо төрх байдалтай байгаа. Тэгээ энэ дээр одоо ямар арга хэмжээ авах юм бэ? За ингээд нөгөө нэг хүүхдийн төлөх сан гэдээ байгаа. Энэ хүүхдийн төлөө санд 18 тэрбум төгрөг цуглдсан байна гэд ингээд өгдөг. Энэ хүүхдийн төлөө сангийн одоо зарцуулах тухай хууль нь Засгийн газрын тусгай сангаар ингээд тогтоогдсон байдаг. Тэгсэн мөртлөө энэ нь нөгөө хуулиасаа давсан журмаар ингээд нийтдээ 8 бүлэг 89 зүйл бүхий журмаар ингээд хязгаарлагдсан. Энэ дуг нь бол ингээд өөрөө хүүхдийн хөгжил, хүүхэд хамгаалал, оролцоог дэмжих зориулттай гэсэн. Хүүхэд хамгаалалт бол хамгийн түрүүнд хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах асуудал багтна гэж бүгд ойлгоод байна. Тэр энэ асуудлыг яах вэ? Эдгээр дээр одоо хариулт авмаар байна. За хариулъя. Лусан зэргийн хамгийн сайд цалинтай ээж хөтөлбөрийн талаар. За одоо бид нараг шинэ түрэн бас бид нар банкны орон дээр нэлээд сайн ярьсан. Ерөнхийдөө одоо бид нар яагаад энэ гэр бүлийн яамыг байгуулсан юм бэ гэдэг асуудал байна. Энэ засгийн газар бол одоо томоохон бодлогын нэг бол хүний хөгжлийн бодлого байна. За хүний хөгжлийн бодлогыг бид нар хэрэгжүүлэхдээ өмнө гарсан нэг юм автгарсан одоо халамж нийгмийн хамгааллын үр дүнгүй том бодлогоо бас нэг цэгцлэх хэрэгтэй юм байна гэж харж байгаа. Тэгэхээр одоо цалинтай ээж ч гэсэн одоо баг яг цагаат бол хавтгарсан халамжийн бас нэг хэлбэр шүү дээ. Яг өнөөдөр одоо эзнээ олсон одоо нэг хүүхэдтэй ээжийн асуудал, хоёр хүүхэдтэй ээжийн асуудал, гурван хүүхэдтэй ээжийн асуудал, тав хүүхэдтэй ээжийн асуудал, гэр бүлийн асуудал гэдэг өөр өөр байдаг. Бусад улсуудад та нэг Японы жишээ хандаж ярьж байгаа шиг байна. Бусад улсуудын ер нь нэг нийгмийн хамгааллын одоо бодлогууд бол дандаа нөхцөлтэй байдаг юм байна. Дандаа нөхцөлтэй байдаг. Тийм учраас одоо бид нар энэ эмийн хөнгөлт өгвөл бүх ахмадуд өгчдөг. Цалинтай ээжгүүд бүх ээж нарт өгчдөг. Гэт гих мэтлэнгээр энэ асуудлуудыг энэ тогтолцооны одоо гажуудлуудаа бид нар эргэж засах юм зайлшгүй одоо шаардлага байна. Одоо чааш тач гэсэн бид нар энэ цалинтай ээжийг яг хэнд өгөх юм? Хэдэн хүүхдэд хүнд өгөх юм? Ямар хэлбэрээр өгөх юм? Хизээ өгөх юм?
зориулт нь яг юу байх юм бэ гэдэг асуудлаа дэгчсэн үед ойрын хугацаанд бид нэг тодорхой болгоё л гэж харж байна. Одоо жишээ нь тэр түрүүн та асуугаад байгаа шиг байна. Ээж аваа хэрэгтэн зэрэг өгөх юм гэж. Үгүй. Энэ бол төрсэн ээжүүдэд хүүхдээ харахад нь одоо өгдөг тэтгэлэг. А нөгөө талаасаа бол нөгөө өргөтлөгөөс эцгүүд байгаа шүү дээ. Тэр эцгүүдд өгж байгаа юм тэтгэлгүүд байгаа юм. Тэр ерөнхийдөө үе өчтөрөөс энэ Туркийн гэр бүлийн сайттай уулзлаа. Түркчгсэн энэ гэр бүлийн бодлогоодыг явуулахад яг одоо ерөөсөө тухайн гэр бүл яг ямар онцлогтой гэр бүл байна? Гишүүд нь яг хэдэн гишүүдтэй байдгийг, дэргэдүүдийн эрэлт хэрэгцээ хөгжлийн асуудлууд нь яг юу байдгийг бэ гэдгийг тодорхойлж иж энэ нийгмийн үйлчлэгэнүүдэд явуулдаг юм. Одоо цөмөрөө чаашаа нийгмийн халамж гэж ярих байли. Халамж гэсэн мөрөө зогсоё. Тийм ээ? Тийм учраас одоо чааштай бид нар яг эргэн хүний гэр бүл суурилсан, гэр бүлийн эрэлт хэрэгцээнд төр суурилсан, ийм л хүндлүүгээ чиглэлсэн энэ нийгмийн хамгааллын бодлого юу? Нийгмийн энэ үйлчлэгээнийхэн тогтолцоонуудыг одоо бий болгож тарифжуулах. Нэгдүгээрт, хоёрдугаар санхүүжилтийн асуудлыг нэх, гуравдугаарт нь бол хүрт хэмжүүдийн энэ одоо тэр хүрт хэмжээний тогтолцоо хийх ийм зүйл байгаа л бид нар энэ анхаарлаа хандуулах нь зүйтэй юм байна л гэж харж байгаа штэ нарааг шүнэ. За. Тогтмолын мөнгө сайхан сайд нэмж хариулъя. Эрүүл мэндийн сайд. За нараг гишүүний асуултанд хариулъя. За энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр яг бүхдийг ингээд хүүхдэд, эмэгтэйчүүд, эрэгтэйчүүдгээ салгаад оруулах юм бол энэ жоохон утгагүй зүйл болно. Тийм учраас энэ дээр бол одоо Монгол улсад онцлогдох, эмчлэгдэх боломжгүй нөөцнийг богино хугацаанд технологиг нэвтрүүлж хүний нөөцийг сургаж эмчилдэг болгоно гэдэг өргөн агуулгаар орсон байж байгаа. Энэ мэн цаашаа задраад явахаараа хүүхдэд, эмэгтэйчүүдгээ тус бүр дээр задраад явна. За гэхдээ өнөөдрийн нөхцөл байдалд бол бид нэр өмнө нь гадагшаа яваад эмчлүүлээд ирсэн хүүхдүүдийн 5% эрүүл мэндийн дэмжих сангаас даадаг байсан бол өнөөдрийн байдлаар 50 хүртэлх хувийг эрүүл мэндийн дэмжих сангаас даадаг энэ тогтолцоо бий болчихсон байгаа. Гэхдээ энэ хугацаанд бид нэр ер нь цаашдаа хүүхдүүдийн өвдснийхэн дараа гадагшаа яаж эмчлүүлэх вэ гэдэг бодлого баримтлах юм уу? Хүүхдүүдэд яаж өвдүүлэхгүй байх вэ гэдэг бодлогыг баримтжилж жирэмсэн байхад ихэнх хэвлийд байх. За нэмж хариулъя. 1 минут. Эхин хэвлэлд байхаас нахуулаад ээжд нь эрүүл мэндийн боловсрол олгох, дүнгийн төрсөн нэрэд эрт илрүүлэх скринингийг ямар төвшөнд хийж хэрэгжүүлэх ёстой вэ гэдэг энэ бүх үйл ажиллагаанууд маань одоо хэрэгжиж эхэлж байгаа. Тэгэхээр бид нэр цаашдаа ер нь бодлого хүүхдүүдэд яаж өвдүүлэхгүй байх вэ гэдгээр чиглэлс нэгдүгт бодлого явах хэвээр, хоёрдугаар өвдсөн тохиолдолд хэрхэн яаж эрт илрүүлэх вэ гэдэг бодлого явах хэвээр, гуравдугаар бид нэр бүх төрлийн өвчнэг их орондоо эмчилдэг энэ бодлого үйл ажиллагаарууд онцгой анхаарах хэвээр. Энэ ч утгаараа бид нэр ер нь гадагшаа явж эмчлүүлээд байгаа энэ 26 төрлийн нэр төрлийн өвчнэг Монголдөө эмчилдэг болох талаар 12 нэр төрлийн багийг нь бид нэр 9 сарда багтаагаад явуулах төлөвлөгөө маань гарцсан. 11 сард энэ шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг нийлүүлэлт хийхээр энэ төлөвлөгөөнүүд маань гарцсан. Гэх мэтлэн бидний ажил эхэлсэн богино хугацаанд энэ Монголдөө бүх төрлийн төсөм жүжиглэхийг үзүүлдэг болох энэ бодлого маань эхнээсээ биелэл болоод эхэлсэн гэж ойлгож байна. За баярлалаа. За